За, бичлэг явсан шүү. Hi. Бид GoPro-го турших гээд гарах гэж байна. Хоёр охиноо гадаа зурулангаа. Тийм. GoPro-го хэр сайн юм байна тий. Ундаа тэргийг гаргах тий. За. Тэгээ аав нь эхлээд за хамт гарсан ч яах вэ? Хамтад гарахгүй бол уншиж байна. Тэгэл аав нь гутлаа өмсөөд хий. Хүй. Байж гараар энэ сандлыг ийшээ тавьчих. Ой. Тийшээ авирцсан уу? Энэ юунд болцсон байна уу арай? Камерны налуу юу эднэр нь? Болцсон байна. Яг нааш арч. Зэ. Ээж гарах юм болов? Одоо аймар гоё штэ. Та минийхэн гараарай. Минийхэн аниш ингээ буугаарай. Энэс барчих. Үгүй мундаг. Энийг энэ дээр суух уу? Мила нила. Аймар гарагч. За буугаарай Нила баг багаар. Та минийхэн буугаарай. Тэ яв минийх. Аа өнтер. Нийш минийх. За. Суух юм уу? Суух юм минийхэн. Охин ингэ явна гинэ хараа. Чи суух дуртай. Ингээ бүх ээжийн гарнаас барих юм бол ээж суухгүй. Ээжийн гарнаас барихгүй байх юм бол заавал сандал дээрээ сууна. Ялангуяа замаар гарч байхдаа миний хоёулан гарнаас заавал барих ёстой. Замаар гүйж болох. Юу гэнэ миний охин? Чи яах гэж байгаа юм? Юу гэсэн үг юм бол? Газар ширтэж явах. Тэгээ камер барьж явах шаардлагагүй юм шиг байна. Аа? Тэгээ чи толгойгоо өөр тийшээ ингэж өгөх юм бол шал өөр юм бичээл яваа. Өө бүдрээд нүц. Аав нь ингээл яваад. Дугуйгаа аваад гардаг гэж юу? Чи дугуй унах юм. Унасан биш тий. Унаагүй унасан. Ширч. Real well. The simple solutions. Хайраа, чи энийг зүүх үү? Хайраа. Зүүх үү? Чи зүгээр За. Өө миний яг бөмбөг авах гэж байгаа юм уу? Аа, тоглоод үз. За, амраа хараарай. Мэдэхгүй яаж ингэж хурдан их вэ? Оп. За, миний охин бөмбөгөө шидээрэй. За. Өө, за ийшээ шидээрэй миний охин. Апа гэж. Ха? Талилч орой. Тийм ээ, нааш унасан биш. Энийг жоохон чангалах хэрэгтэй хаа. Сая бөмбөг залаад хийж байгаа. За, аавдаа өгч миний охин. Хөөй, за аавдаа өгөр бөмбөгөө аавдаа өгч. Тэгээ дүүдээ өгчих минийхэн. За. За, байж байгаарай миний охин. Тийм ээ. Оо. Миний голсууран дээр тоглоё. За, очоо гулгачих. За, аавдаа бөмбөгөө өгчих минийхөө. За. Үээ. За. За, минийхөө ээж дээр очир ээж хаана вэ? За, булаагаарай. Намайг хамгаалаарай. Өө. Өө, булаац. За, одоо шууд довтлооч. Шидээрэй, бөмбөгөө залаад. Өө, за. Оруулаагүй. Амраа оруулаагүй. Өө, бөмбөгөө гаргачлаа. За, одоо би чамайг хамгаална шүү дээ. За. За. Довтлоод чи ийшээ оруулна шүү дээ. Шид рүүгээ л оруул. Өөр хаашаа оруулна. Өө. Хөрсөнгөө за. Өө, оролц за. 3-1. Оо. Оо. Яа. Юу юм бэ миний охин бөмбөг тэвэрсэн баа. Битгий толгойгоор жоохон бөмбөг. Баба. Мила бүр зөндөө тоглолцсон ядарсан. Баба, одоо гэртээ харж унтъя за. GoPro айгүй гоё юм байна. Одоо компьютер дээр бичлэгээ суулгаж аваад үзье. Хэр хөдөлгөөнтэй байна. Энэ болохоор жижигэн дэлгэцээр нь харахад бол нэг хөдөлгөөн багатай юм байна. Одоо жишээлбэл том камераар хийхээр чи ингээд аймар хөдлөөд ингээд жижигнээд байдаг штэ. За, өнөөдөр сайхан гадаа бүр 2 цаг ажиллаа шүү. Мила Мила. Мега сая баахан дүү нартайгаа тоглож охидуудтайгаа баахан тоглосон. Манай дүү нар тэр уурт яваа тоглоо. За, өглөөний мэнд. Би GoPro-гоор өнөөдөр бас бичлэг хийж байна. Манай GoPro-гийн quality болон тэгээ ярихаар дуу хоолой нь аягүй сайн сонсогдсон юм билээ. Сайн уу? Та хоёр сая наанаа суугаад юу хийж байсан? Дахиад суугаарай. Тэгээ хөлөө дүг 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 гэсэн тий. Ээж нь бичлэг хийх тий. Хоёулаа бүр сая зэрэг тэгээд ээж нь сая. Гис камера аваад ирье да гэсэн. Манай охидуудын Christmas-ийн бэлгийн хаа сайгүй байна. Том том тоглоомууд нь л үлдээсэн, жижигүүдийг бүгдийг нь өрөөнд нь тавьдаг. Өө тий. Энэ яг хишээл хотлоо энэ тий шүү. Хөөрөх штэ. Өглөөний мэнд, сайн уу гэж. Ваа. Мундаг. Гоё амттай байна уу миний охин? Гоё амттай байна уу? Миний охид чинь жимсэнд их дуртай тий. Банан идэн, алим идэн, усан үзэм идэн. Ер нь идэхгүй жимс гэж байхгүй шүү. Үу тэр. Ээж нь нэг жижигхэн камер ирсэн байна уу? Одоо зүгээр энэ чинээс барихад миний хоёр хоёулаа харагдаж байна. Айгүй wide angle тай юм байна. Айгүй wide camera. Та хоёрыг харсан чинь ээж нь өлсчлөө очиж юм ээ. Яа барахна. Хүва зүгээр үү? Манай охин ингээд өвөр дээр суух гэхээр бөгсөө өгөөд хойшоо ухардیں۔ Хараач. Оо, горшокон дээр ингэ суух юм уу? Миний охин ээж нь өмдийг тайлаад өгье, өмдийг тайлаад өгье тэхүү. За босч байгаарай. Аа. Яа, миний охин дуунуудыг нь өөрчилж байгаа бол бүжиглээд суугаад байна шүү дээ. <laughs> За бүжиглээрэй. Вау. Сайн байна миний охин. Миний охид хөгжмөнд дуртай охид гарч ирнэ тий. За бид дөрөв гадаа сайхан гарч ирээд салхинд гарах гээд байж байна. Бүгдээрээ саарл хувцас өмссөн байгаа. Саарлынхан болчхоод байж байна. Миний охин наашаа аваад ир. За миний охин наадах түрээрээ явъя. Дийлэхгүй байна уу? За. За маа. За. Яг гүмбүүд үүдээ. Энэ 7 хоногийн бичлэг ер нь тэр чигээрээ GoPro-гоор хийж байгаа бичлэг шүү. Тэгээ та нар өөрсдөө хэр сайн харагдаж байна, хэр сайн сонсогдож байна шалгаарай. Явна Нила. Харин ийшээ хөлбөмбөгийн толгой орох юм уу? Сайн байна. Хөлбөмбөгийн толгой юу? Тэгсэн чи яах вэ? Миний гулсуур орох хувцас нь хар. За ийшээ явъя Нила. Нила мела нааш. За сайн байна. Yay! Бүүгээрэй, бүүгээрэй. Бөмбөг авъя гинэ. За байна. Түр чи би урдаас нь бичлэг. Аава гүүгээрэй. Аава. Миний охин нэшэр. Хүүт. Аава хааяа. Аава, ааваараа гүүгээрэй. За манай GoPro-гийн цэнэг нь дууссан. Цэнэглэхээ мартчихаж. Мегагийн утсаар нь бичлэг хийж байна. Миний охин энд тэгсэн чи хартаа бөмбөг хөшөөлөл яваад. Ээж аавын сайн бөмбөгөөр нь тоглосон чинь бөмбөгөө аваад зугтаачихсан. Яа да өөрөө ингэ тоглоод хөшөглөөд байгаа. Лила болохоор тэнд. Наашир Нила наашир. Миний утсанд бичлэг хийгээд бас миний утасны камераас хамаагүй дээр байгаа зү тий. Шинэ утас гаргах хэрэгтэй болсон болов камер мамер бол сайжрах юм даа. За маань бөмбөг аваарай. Аавтайгаа тоглоорой. Лила. Бөмбөг хаана? Бөмбөг авах нь яах нь? Хараа. Энэ тэрэг нь урд нь ингээ онгойгоо суудаг болчихдог хөөрхөн. За ингээ цэвэр агаар сайхан гараад байгаа миний охид. За суугаарай миний охин. Сууч. Би нэрээ эмээгээр үсээ шүлжүүлсэн ш. Хар даа. Тараа. Эмээ надад аймар үс мүс шүлжиж өгдөг. Энд нэг юм гялгар юм харж ийн юм биш. Golden String манай ажлын охин хийж өгсөн. Шинэ жил зориулаад аа. Гэхдээ үсээ задгаа тавьсан байхдаа аягүй сайн харагддаг. Одоо ингэ шүлжүүлсэн чинь бүр харагдахгүй байх. Хүүе! Юу болж байна? Ээжигээ үсээ шүлжүүлсэн гэж хэлэхийн хооронд нэг охин тэнд зүгээр нүүрээрээ газардах штэ. Ээж нь энийг дандаа ингээ онгойлгоод тавьчихдаг юм уу гадаа тий. Тэгэл та хоёрын шиг гүйхгүй амар юм шүү. Оба ээж энд сууч. Манайхан ер нь тэр чигээрээ сааралтынхан юм ааш. Дандаа саарал өнгөнд их дуртай. Саарал цамц их байдаг тий. Саарал чоннууд гэх юу. Саарал дөрвөн чон байсан бол одоо саарал таван чон болох гэж байна. Одоо дахиад нэг жижигхэн энэ саарал цамц авах нь шүү дээ. Хүй. Миний охин тийм муухай аашилцаа юм. Гомдоод ардаа тийш очиж ганцаараа суухгүй яваад өгсөн. Бөмбөгөө эгчтэйгээ хувааж тоглоно шүү. За энэ л. Эгчдээ бөмбөгөө өгч за. Милад Эгчдээ маа гэд өгч. Милад бөмбөгөө өгч. Бөмбөгөө авчихлаа. Одоо Мила хардаа боломжийг ашиглаж байна. За. Шиглээд байгаа. Ямар мундаг юм бэ? Яа. Бас хөөрхөн буулгаж авахгүй зүгээр яваад өгч байна. Царайг нь хараа. Би миний охин. Миний охин надаа гэж дүү дээ. Тий дүү нүгж ш. Надаа гэдэг би бинтэйгээ хувааж тоглоно шүү. Надаа. Миний аавдаа бөмбөгөө аавдаа. За бөмбөгөө аавдаа. За даун тоглож. За. Ээж нь хажууд нь сууж идэх үү? Сайн уу? Ээж нь тахтаа суусан шүү. Мила. Ээж рүүгээ сайн уу гэж. Өнөөдөр дулаахан байна те. За яаж байгаа хаа. Юу урвчлаж байгаа юм тий. Ямар надад Дэлгүүр хэсээ дэлгүүр хэсээ гэрээ. Би гар мар авч хаяад. Бүрмэл л шүү дээ. Оо эмээгийн суудал. Одоо яа. Эмээгийн машины суудал буудаа. Ээлжтэй гутлаараа. Баба тий. Дэлгүүр хэсэх юм уу? Үл олцсон байх хэвээр даа улам дулаараад тах юм.